Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2025 оны төсвийн тухай Үндэсний баялагын сангийн 2025 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг төсвийн байнгын хороо 2024 оны 10 дугаар сарын 30-ны өдөр хуралдаанаараа явуулж зарчмын зөрүүтэй саналын томьёолол бэлтгэн байнгын хорооны санал дүгнэлтийн хамт Улсын хурлын 2004 оны 10 сарын 31-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулсан. Чуулганы нэгдсэн хуралдаанаар дээрх хуулиудын төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулах үед хууль зүйн байнгын орооноос ирүүлсэн Монгол Улсын 2025 оны төсвийн тухайн хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналтай холбогдуулан Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ийн 14-р хэсэг заасны дагуу Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг тодорхой асуудлын хүрээнд дахин явуулах шаардлагатай гэж үзэн төсвийн байнгын оронд буцаасан юм а. Төсвийн байнгын хороо 2024 оны 11 сарын 1-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг дахин явуулсан бөгөөд Хууль зүйн байнгын хорооны 2024 оны 11-р сарын 1-ний өдрийн хуралдаанаас Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлд тусгагдсан дархан алтан булгын чиглэлийн хатуу урчилттай авто замын өргөтгөл 4 игнэ 113.1 км гүүрэн байгууламж 855 м урттай төвийн бүс гэсэн төсөл арга хэмжээний санхүүжүүлэх дүнг бууруулж уг их үүсвэрээр шүүхийн ерөнхий зөвлөлийн даргын төсвийн багцад хамаарах шүүхийн байрууд шүүхийн ерөнхий зөвлөлийн тоног төхөөрөмжтэй холбоотой болон улсын ерөнхий прокурорын зарим зардлыг нэмэгдүүлэх саналтай олбогдуулсан зарчмын зөрүүтэй саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн Жэ Батжаргал зардал нэмэгдүүлэх саналыг дэмжиж байна. Харин санхүүжилтийн их үүсвэрийг томоохон бүтээн байгуулалтын ажлын нэг болох дархан алтан булгын чиглэлийн хатуу хүчилттэй авто замын өргөтгөлийн ажлын санхүүжилтийг бууруулан гаргаж байгааг өөрчлөх боломжтой хэсэг талаар санал хэлсэн болно. Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаас өгсөн чиглэлийн дагуу дахин явуулсан байнгын хорооны санал дүгнэлтийн зарчмын зөрүүтэлтэй саналын томьёолын хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дархан алтан булгын чиглэлийн хатуу хүчилттэй авто замын өргөтгөл Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төсвийн орооны дарга төсвийн байнгын орооны дарга Цэ Даваасран. За баярлалаа. Төсвийн